Та бидэнд өглөө орой бэлтгүй, цэвэр, эрүүл байлгах олон асуудлуудын нэн чухалд амны хөндөнд ордог үлээ. Тэгвэл таны амны хөндөнд бүх төрлийн асуудлыг шийдэх Dental Clear Premium-ыг өртөө санал болгоорой. Ердөө 30 секунд хамаа зайлахад амны хөндөнд нэн бохирдлыг 90 сарны 9% цэвэрлэж, бүх төрлийн амны хөндөнд асуудлаас урьдчилан сэргийлэх төгс цэвэрлэгч. Задлаад, зайлаад, асах, ханч, хизээж бүх насны хүн эргэлэх боломжтой. Dental Clear Premium.